Амархан сайн байна уу үзэгчдээ? Ажил үйлсэн тавтай сайхан бүтээд өнөөдрийн их ажлын ард альчаал юугаан тайлцсан уу? Үндэсний контент бүтээгчид нь 10 жилийн туршид 21 мянган төгрөгөөр амьдарч болох үн цэнийг үзэгч тантай хуваалцлаа. Учир нь энэ цоврал дуусч ялагч тодорх мөч тун ойртжээ. Үзэгч та энэ удаагийн хоёр оролцогчийн хэн нь ялагч болсон гэж бодож байна да? Яг энэ сэдвээр үнэнч үзэгчид минь цэц мэрэгнээ булаалдаад мөн жидвхтэй байна да. За ингээд олон зүйл нуршилгүй 9 бэлгэлдээ ерөөлдөө нэгэн дугаараа эхлүүлье. За ингээд 10 хоног болохыг хизээ дуусах юм бол доо, хизээ болох юм бол доо гэж бодож исэн чинь сая зүүдэндээ Мико ахыг хөрөгчийг шалгаж ийн зүүдлээ шүү дээ. Бүртгэлээ ингээд энэ нэвтрүүлэг, энэ 21 мянга шоу зүүдэнд ортол маань л одоо ингээд 10 хоног өнгөрч байна да. 9 дэх өдөр эхэлж байна одоо. Өнөөдрийг маргааштай авчихад за тэгээд дууслаа доо. Зүүдэнд орж нойр хулжсан 10 хоног зурц хийгээл өнгөрлөө. Манай шоуны энэ хэдэн хоног сайхан амьдарсан гэхэд нэг их буруудахгүй. Хүмүүс байгаа, луун байгаа. Ирээдүйдөө мэдээж төлөвлөхгүй яах вэ? Одоо ингээд тун утахгүй одоо хамгийн их сэтгэл зүтгэл гаргасан номын маань нээлт болох гэж байгаа. За аль тэрэ тус ашигланаа. Болох гэж байгаа. Тэр номынхоо нээлтэнд зориулж бас нэлээ их төлөвлөж ажиллаж байгаа да. Зүгээр ойрын хугацааны хэрэгтэй тийм ээ. Ойрын хугацаанд. Өчигдөр нөгөө би будаа агшаа тавьсан баа. 150 г будаатай үлдсэн байсан. 8 дугаар өдөр дээр. Тэгээд одоо энэ хальстай сайхан чипс шиг. Оо янзга. Боловсрол гэхээсээ илүү нөгөө амьдралын туулах амьдралын ухаан гэх чухал л да. Тэрнээс биш хичнээн их эрдэм мэдлэгтэй өндөр үнэтэй сургууль сураад нөгөө амьдрал дээр хүн болж төлөвшөөгүй болвол тий хэцүү л дээ. Тийм учраас хүүхдүүдэд бол мэдээж ерөнхий боловсролын эрдэм мэдлэг, их сургуулийн эрдэм мэдлэгийг нөхөөс гадна хүн байх тий хүнлэг хүн байх, хаач ямар ч орчинд очисон хүмүүстэй зөв харилцаа зохицож чаддаг байх. Мөн дээрээс нь ямар ч улсын ямар ч одоо газар орон байршилд очиод хүнсний бүтээгдэхүүнээр нь ашигтай хоол унд хийгээд идэх чадамжтай болгох хамгийн чухал байгаа юм надад. За ийм гоё. Одоо нөгөө нэг жинхэнэ нөгөө худалдаанд гялгар уутан дотор байдаг чипс гэж ярьдаг шүү дээ. Энэ гоё чипс. За энэ сайхан котлетаа гоё шараад идчихнэ. Яста баяа айлын хөөгчл. Би нэг альва юмыг ингээд нөгөө хийж бүтээхдээ яг өөрийнхөө санаан дээр тулгаж хийдэг. Хийхгүй бол хөдөлгөөн хийдэггүй. Ер нь бол яг ингээд та нар намайг анзаарсан бол би ингэж хит нөгөө юмыг хуурж идэгдэггүй. Жигэнж идэх дуртай. Тэнгүүтээ хэдүүлээ юу яа дөө. Өдрийн хоолндоо энэ котлетаа шаарад аваа явчих гэж би бодож байна. Арай нөгөө цагаа хэмнэн гээд эрэгтэй хүн амьдралыг авч явах хэвээр эрэгтэй хүн ийм ингэж амьдрах хэвээр гэхээс илүүтэйгээр хин уур чадвартай байна. Түүнийгээ борлуулж амьдрах хэвээр. Тэрийг бол чөлөөлөх хэвээр шүү дээ. Тэр заавал ир хүн ийм хүн гэдэг ах юм байхгүй. Аль алинд нь амьдралын хариуцлага, эцсийн зохицол дээр бол энэ амьдралыг бол өөрсдийнхөө төлөө болол туулах байдал бол өөрчлөгдөж байгаа шүү дээ. Өөр хөвгттэй болоод ирэнгүүт тэр хүмүүсийн төлөө амьдарч байгаа учраас хэн ямар цаг хугацаанд өөрийнхөө эрдэм мэдлэгийг, өөрийнхөө тий амьдралын ухааныг зарж борлуулж тий чадж гин тэрнийг л хүлээн зөвшөөрнө шүү. Хүний амьдралын хугацаа их харьцангуй ойлголт юм. Хүний биологийн насаар авч үзвэл урт богино янз бүр л байх. Энэ орчлон ертөнцийн цаг хугацаатай харьцуулахад хормын төдий богинохон хугацаа билээ. Энэ хугацаанд нэгэндээ буруу санж, буруу сэтгэлээр хандах нь хэтэрхий өчүүх юм. Ахархан олдох энэ амьдралаа хайраар дүүргвэл тэр нь жаргал юм да. Амьдрал зовход дэндүү урт, жаргахад дэндүү богино билээ. За энэ нөгөө манай өчигдрийн сайхан шаасан будаа маань бай. Зя ингээд
За одоо матча цагаа хийгээд тавьчих юм бол. За ингээд өнөөдөр маш чухал зураг авалттай байгаа. 9 дэх өдрийн зураг авалтууд. За матча цагаа нариулаад унаа. Ямар гоё өнөрч байна. Шаарсан түнэс шүү дээ. За ингээд 9 дэх өдрийн өглөөний цайндаа шарсан төмөстэй гатлээд за яншүүртэй лоунгийн салат хийлээ. Ойр шарсан төмөс идэг үнэхээр маш чухал байна шүү. Гоё харагдаж байна. За болсон. За өглөөний мэд. Баргаж үтчих шүү дээ. За сах. Одоо нэг өглөөнийхөө цайг хийж идэл. Өнөөдөр сайхан будаа идэг байгаа шүү би чи. Сайхан өчтөр нөгөө 140 г будаа авсан. Тэгээд нэг ширхэг өндөг авсан. Яг 1000 төгрөгөнд тааруулаад авцсан. Тэгээ одоо тэрийг түрэн гаргаад ирсэн байгаа. Тэгээ гоо илэгтэйг одоо ногоо байгаа. Ногоотой сайхан эдэн гэтээ одоо бас хол явах юм билээ те. Тэгэхээр сайхан эдэн гэтээ хол хийж идэл. Явах чинь да. Энд ч олон хоног басаа. Гэхдээ энэ дархан ч өөрөө нөгөө бас те нөгөө нэрмэл самган гон гэл алдартай шүү дээ энэ дархан ч. Тэгээ яах вэ зүгээр бас нутагт нэрсэн юм байна. Усын нь бол ясын даг гэдэг шиг те гой хөлдөөцсөн чинь. Тэгээд юу яадаг юм уу гэж бодоод тахгүй. Сайхан бас нэг те нэг шарт. Я мэдээд одоо баг насны хүүхд үзүүл бас болохгүй те. Нэрийг нууцлаад хэлчихэ. Те? 4 үсгтэй нэг юм нэрж үздэг юм гэж бодохгүй. Гашуун ус. За яг ох шар нэг ох гэж угаасаа тэр юмны эдэний одоо тэр дээж штэ. Тэ? Одоо тэр нэрмэл юмны чинь дээж нөхгүй. Одоо монголчууд нь тоогоо тавьдаг үстэй те. Тэр арга чинь тэгээд ер нь яг адилхан штэ. Мандрины хэлс. Эндээс яагаад тэгэхээр би чи нөгөө баг насны минь дурсам сэтрэхгүй юу? Манай аав нэг баг бахад аав минь сая да ийм нэрчдэг ус байхгүй. Тэгээ гинт санаанд ороод хальсуудын өчтөр хаягснаа бас. Нэгэнд би 21,000-аар амьдарч байгаа юм чи бас өөрийнхөө бордор секшн бэлдэж болно шүү гэдгийг үзүүлэх гээд байгаа юм. Тэгээ надаа юу гэхэр чи би чи дороож байгаа. Угаасаа тийм үү. За бараашиг маягийн болгож болох нь шүү. Хэрвээ Джеймс Миш байгтаас нүсэн бол бараашиг гэхэд балдрах байсан бах уу. Нүсэн чихэр. Одоо энэ чинь ингээд хоёрыг нь ашиглацсан шүү дээ би. За ингээд усандаа уусгачих ямар ч байсан. Дороож минь аавна, дороож өнөө. Яг энэ дотор ингээд жоох исчиг. Тэгээ аяар бас сүүдийн худалдаа авалтыг хийх бас нэг маргааш те. Ер нь сүүдийн худалдаа авалтыг хийх юм байна. За миний хоол бол өнөөдөр чинь хуусаа сонирхолтой маягаар хийнэ. Миний амтсан тосоо байна. За амтсан тосоо дуусгана. За нөгөө миний ногоо ханаа. Миний байгалийн бүтээдэг бүгд энд биш шүү. Миний бол үлдэн л дээ. Ер нь бол өшөө нэг 2 хоног сунтдаг юм уу? Мохоо өнгөрөө. За би өнөөдөр гоё будаатай хуурга маяг хийчихнэ. Флоу маягаар иднэ ер нь. Бодгоо зүгээр гоё. Тэгээ янз бүрийн нэг мэдээж үндсэн флоу шиг бол биш болж чадахгүй шүү дээ. Тэ? Идлэг меню тэгэхээр будаага тусна ашаад яах вэ? Гэхдээ би гол нь бас туршиж үзмээр байгаа байхгүй юу? Одоо жоохон сүүлийн өдөр дөхөж мөхсөн чинь жоохон ногоо могоо дузаа музаа айлгаад шүү дээ. За энэ хараа. Миний одоо ургацын далаагийн минь одоо мангри минь одоо биш хүмүүл. За миний байцааны одоо сүүлчийн навч.
За эрдэсг бол хамгийн ихний өдөрт авсан шүү дээ би. Ийм аривч хамгач хэрглэж байна. Хүн болдгол юм байна. Ер нь энэ хугацаанд би өөрийнхөө эдий гэж бодсон юм бол бүгд энд идэх шиг болчихсон тийм. Бууз идэх гэсэн яшгүй дайлуулсан. Тийм ээ. Өчтөр чинь би нөгөө юу яасан байхгүй нэрээ. Сайхан. Гамбар бин хайрсан шүү дээ. Сайхан бингээ бол хангалттай идэв. Бинтээ. Бийлгээ шараад болгочоод юу ах юм. Ногоотойгоо хуурахгүй. Будаа болоод ирэхдээ будаага болоод ирэхдээ дээр нь тавьчих. Тэгэхгүй эвдэгтэйгээ хамт нохон бол бүр яг болчихно. За энэ нөгөө шүүрхэн болгож аваад нөгөө дараа нь ногоотойгоо явах гэдэг байхгүй. Будааг нь хүүт уусаараа 4-5 удаа угаана. За ер нь бол будаан дотор нөгөө цардуул урдаг багш та тий. Цардуулаа багсч нэгт. Одоо угаахад их цагаан юм гарч байна. Тэр их цагаан юм гарна гэсэн цардуул өндөр байна. За хурдан их гарч ивэл их шин будаа байна. Ер нь хийгээд ивэл энэ нөө нормал байна гэсэн үг. Миний зайц бол амар өчтөө. Таалгүй амтсан тос минь. Одоо би чи ингээд тосоо хэрэглээд энэ тосон дээр шууд ногоогоо хуураад одоо шууд будаага би энэ дээр агшаах гэдэг байгаа байхгүй юу? Шиг өндгөө эсвэл сайхан аривжуулчих тийм байлоо. Одоо ингээд тосоо бодоо ич. Өнөөдөр бүр ерөөс ингээд сэтгэл ингээд догтлоо тийм. Нэг юмны ард гараа шовтарж ийн гэж бодохоор бүр яг үнийг хэлэхэд бүр өмнөө би эхлээд эхний 2-3 өдөр тэр энэ 10 хоног хизээ дуусах юм гэж бодож байсан. Бас тэр халуун элдвээ янзын юм хийлгүүлнэ. Тэгээл дээр нь тэр халуунд чинь халуун шүлөө гаргана, ясаа мөлчин гэл. Чанга байсан чи өнөөдөр ингээ ирсэн гэж бодохоор тэр нэг хүн пүүл нэг юм гоё дүүрэн мэдрэмжтэй байна. Бүх юм сайхан байна. Ерөөсөө хаяа нэг жоохон ингэж мэгээлдэг, жоохон сольдож мөлддөг өдрүүдийн ямар ч тийм алга зүгээр л ерөөсөө би бол өөрийнхөө хийсэн хоол хүнсээр бол сэрсэн би бос бондоо болсон юм байна. Тэгээд дээр нь бодож сансан зүйлийнхээ төлөө бол даваа гарсандаа бол үнэхээр сайхан байна. Зулдгын голын ирэг дээр байдаг дархны одоо хүүхдүүдийн зуны гэгээн дурсамжийг мөнгөлж чадсаад цуслан дээр очиж багшлах юм хэлээ. Дэлгсэн тэрлэг шиг нутгийнхаа гэд дуу үртлээдэгтэй адилхан. Энэ яг л ингээд ногоон торгон ширдэг шиг биш. Үнэхээр гоё. Ногоон торгон дээл гэж үүдэг бол ногоон одоо ширдэг шиг л ингэж харагдаж байна. Тэгээ бид нар ийм гоё бас улирлын өнгө аясыг харуулсан цаг хугацаанд хийж чадаа би бас амар баяртай байна. Яг л миний өмссөн зүйлсүү хурц, хүний сэтгэл санаа, сэргийх мэдрэмж яг энэ цаг хугацаанд бол бас дандаа халуун шумуултайг нь яриад яах юм. Бас ийм гоё нүд баясаа сэтгэл сэргийхээр юм олон ертөнцийн өнгийг харж шээ. За хоол ер нь болж байна. Та би бол нөгөө хоолн дээр будаа агсаж захтай дээр өндгөө тавьсан байгаа шүү дээ. Өндгөө цог гэдэг. Тэгээ сая дунд нь аваад нөгөө илгээ шарсан илгээ шүүрхий болгоод тавьчихсан. Одоо энэ дотор яг жоохон хагас өшөө жоохон болцын нэмж өгөөд. За ер нь ингээл гоё болж байна да. Жаах уусны мөл нэмчин. Ер нь шүүрхий байх тусмал махыг ч гэсэн ер нь бол юу ядгүй шүү дээ. Ер нь бол шүүрхий л идэх хэрэгтэй юм баг зэргийн. Би яага өндгөө энэ дотроо хийсэн бэ гэхээр будаа гоё ингээд агссан байна. За ингээд будаа араа янзтай ууж. Одоо энэ будаа ингээд дахиад жоохон сэргээгээд ингээд одоо энэ дээр илгээ жоох ийш нь жоохон шарж өгöd. Будаатай хойд идчихдэг янз юм. За миний хоол
холоо сүртэй будаатай ураг гэх юм уу. Тэгвэл өндөг бол мэдээ жоохон дутуу болсон байгаа. Одоо өчтөр над биес бин ярьж идсэн. Хоёр бингээ ичээрээ зорчно. Одоо сах өндөг. За хооллоо. Будаа дэгөөс. Шо. Би яагаад нөө эдгээ төрүүдээр хайрч тогсоочод тавьчаад удаа болонгууд нөө дээр нь жоохон халаангууд нөгөө шүрхвэс идэх чинь бол болчихж байгаа байхгүй. Тэнгууд нөө шим тэжээд автахгүй. Тэгээ би цог хийсэн байсан бол хамрын нуусаад эдний жоо юм таахгүй. За тэгээд итгэх явъя та. Тэгээд замаарч би бас баасан хүнсээ авах хэрэгтэй шүү дээ тий. Өнөөдөр сүүлийнхаа хүнсийг авах хэрэгтэй. Хоолоо маш өргөчөндөө игээд цаасаар үтэгээ тавьчих юм даа би. За явлаа. Ажилдаа амжилт төсөөр манай ханаа. За өнөөдөр одоо би 9 дахь өдрийнхөө 1000 төгрөгийн худалдаа авалтыг хийх гэж байж байна. Ананда энэ шоуны хамгийн сүүлийн худалдан авалтаа хийх гэж явна. За ингээд өнөөдөр 21000 реалити шоуныхаа хамгийн сүүлчийн худалдаа авалтыг хийх гэж байна. За юу яа? Нэвтрүүлгийн ерөнхий ивент итгэгч хэлбэр хоригдлалтай Lady Card худалдаа хөгжлийн банк. Нэвтрүүлгийн ивент итгэгч эрүүл аз жаргалтай гэр бүлийн хэрэглээ Maxi Pro. May thy knife chip and shatter. Бада. Сэмэнэ үү? UB комедигийн Батаман уу? Тийм ээ, Батан. Та сэмэнэ үү? Худалдаа хөгжлийн банкны маркетингаас ирж байгаа маа. Танд хамтран ажиллах санал тавих гээд. Сайн байна уу? Хамтран ажиллах боломжтой. Та манай Einstein картны хэрэглэгч болгосон санал тавьж байгаа маа. Би ч Einstein карт хэрэглэгчтэй. Манай Einstein картны кэшбэкийн сурчлагын тоглох боломжтой байгаа. Манайхаар таныг За. тоглох саналтай байгаа. Тоглоно. Та өнөөдөр ирэх боломж байгаа юу? Танилцсаа байгаа лу? Өнөөдрөө гадаа чи ирсэн байна. За, баярлалаа баярлалаа. Та Einstein картаараа Amazon, Netflix, Spotify, Steam болон Taobao сайтуудаас худалдаа авалтыг тутамд 10% кэшбэктэй. 10%. Мэ буцаагаад 10% ав. Энэ бол Einstein карт. Бочи. Загти. Гэрийн 9% цэгэр алт. Ганцхан шөнийн дотор арьсыг гэрэлтүүлнэ. Таны арьсанд өөрчлөлтийг мэдрүүлнэ. Зөвхөн танд зориулсан дээд зэрэглэлийн орц найрлага, хөгжрөлтийн эсрэг үйлчилгээтэй Ginseng Royal Silk. Байгалийн эд шидийг таны гоо сайханд. Nature Republic. Bubbly, healthy and fun. Дархлаа дэмжиж зүрхийг тань дулаацуулна. Matcha latte. Maxi Pro өдөр тутмын хэрэглээ Maxi Pro. Дархлаа дэмжиж зүрхийг тань дулаацуулна. Matcha ginger latte. Нэвтрүүлгийн ивент итгэгч байгалийн эд шидийг таны гоо сайханд. Nature Republic. Ивент итгэгч дархлаа дэмжиж зүрх дулаацуулна. Ginger latte. Сормис авъя. Жижиг сормис ингээд нөө ширхээр грамлах уу? Энийг 2500. 500 төгрөг. Энийг хүмүүс сормис л авна. Хүмүүс нь нэг юм задлаа. Тий. Тэгвэл энийг 950 тааруулж, энийг жоохон томсгоч. Энэ удаан.
900 болчихлоо шүү дээ. 2 сая. 2 сая удаа 1000 штэ. За тэгээд тэгүн. За худалдаа хөгжлийн пост байгаа тий. Байд юм а өдөр болго ирж тиймээс авдсан шүү дээ. Худалдаа хөгжлийн банкны Lady Card-ыг одоо ч андахгүй болсон. Баярлалаа. За зах дээрээс одоо хамгийн сүүлийн хөдрийнхөө худалдаа авалтыг хийнэ. Сүүлийн худалдан авалт гэхээр баярлмаар, эсвэл энэ шавнда хорогдоод гониглмаар юм шиг. Баяшил нэмт үнэмтэй. 12000 грамм жогон те. Юурэ. Би баястай шүлээд байна. Ясны дээр баян шийдтнэ. Өчигдөр би 21000 реал тийш ондорч байгаа. Тий. Өнөөдөр сүүлийн өдөр миний ихчээ. Би одоо 1000 төгрөндөө баян авч болох уу? Авна ш тий. 1000 төгрөнд л тааруулж шулаа та. 1080 Оо би хэтрүүлэхгүй шүү дээ. Энийг нь авчихаа. Би яг 1000 болчих. Энэ хэрцэн гурнаас задгаа байхгүй юу? Энэ хачирнаас нэг ингээд 1000 болчиход тэ нэг нэмэл. Сүүлчийн зоогонд банш, хачирэнд нь дарсан ногоо. Баяжтай одод ич. Оо наад за гой дууногоо тавьчих. Хажуудлаа дээр их чи. Тэгээд ингээд 1000 төгрөг. Танд худалдаа хөгжлийн яваа юу? Бас. Болдон. Энэгээр сайхан. 1000 төгрөг те. Хүүхд байхдаа ганцхан удаад явжсэн. Өдөө ганцхан удаад явжсэн байдаг. Түүнээс тэгээд боломж олдог үл те. Тэр үе чинь алаан байдаг. Хүн ч услан байдаг. Одоо л тэгээд боломж гэдэг юм байхгүй ингээд юу ячиж ш те. Мөнгөтэй бол тэгээд хаашаа явж болдог ш. Юу байгаа юм шүү. Битүү байд юм шүү. Би багтаа маш сонцордог томоотой дөлгөө хүн байсан. Хотлаа. Хүн хүмүүсээс салахгүй байсан. Тэгээ яг би яг салахгүй байсан. Тэгээд одоо яг хүүхдтэй би нэг яг одоо миний зүгээр мэрэгчтэй ойрхон байдаг тийм ээ. Би бол яг ойрхон ажиж үзэг өөртөө хүүхдийн хоол нэг тоглоснож бас тустай шүү дээ өөрхийн. Хүүхдийн хоол одоо хүүхдийн хоол зөөж идэх юм бол тустай байдаг. Тэгээ харцсан одоо Монголд бол одоо тэгээ хүүхдтэй бол яг гадны орн шиг яг ашигтай шин тэжээний чаддгүй үгүй ах уу. Энэ шүүчүүд өдний цайм нэг тарг марг угаад ирсэн санаад ах юм. Тэгээд нэг аарч худаахан үзний шүүс музикнэр бодоод энэ хүүхдүүд чинь хоолндоо чадсан болоод их үеиг цататан гарч ирж байгаа шүү дээ өндөртөө. Choosing your battle, pick yourself up and dust yourself off and back in the saddle. You're on the front line, everyone's watching. You know it's serious, we're getting closer, this isn't over. The pressure's on, you feel it, but you got it all, believe it. When you fall, get up, and if you fall, get up, cause this is Africa. This time for Africa. Listen to your God, this is our motto. Your time to shine, don't wait in line, it almost was over. People are raising their expectations. Go on and see them, this is your moment, no hesitation. Today's your day, you feel it. You pave the way, believe it. If you get down, get up, when you get down, get up, hey. Tamina, mina, sangalewa. This time for Africa. Tamina, mina, hey, waka, waka, hey. Samina, mina, sangalewa. Anawa, Samina, mina, hey, waka, waka, hey. Samina, mina, sangalewa. This time for Africa. I'm on a journey, biggie, mama, one A to Z. My sister's on a journey, biggie, mama, from east to west. My tea, waka, waka, my waka, waka, my This is Africa.
This time for Africa. This time for Africa. This time for Africa. We're all Africa. We're all Africa. За тэгээд бид хоёр бас ингээд тэмцээнийхэн одоо тэмцээн хэмээн одоо шоуныхаа сүүлчийн өдөр ингээд зудгийн гол пенрийн тусан дээр гэсэн хүүхэд багчуудтайгаа бас хамт бүжиглэлээ. Тэгээд 7 хоног бас нэг хоол унд муутай явсан болохоор бас хөдөлгөөн гаргах жоох хэцүү байлаа. Уустараа. За тэгээд дүүнэр маань ч халуусч байгаа тий. За ингээд бид хоёр цаашлаад нэг бүдгийн багш болон тэгээд манай бүдгийн хүүхдүүд энэ болон болов. За. За өнөөдөр ингээд манай бүлэгт 2 шинэ гишүүн нэмэгдэж ирсэн байгаа. За тэгээ бүгдөө За хэдүүлээ одоо атом молекул гэдэг тоглоом тоглоно. За атом молекул суу гэх юм бол суун, атом молекул бос гэх юм бол босно. Хэрвээ атом молекул гэж хэлээгүй бол тэр үүрэг даалгаврыг гүйцэтгэхгүй. Хэрвээ гүйцэтгэх юм бол хасагдах журмаа тоглоно шүү. За. За ойлгосон байх гэж байна. За бүгд хэлцгээе. За атом молекул жоохон тараарай. За атом молекул 3-3-аа. Ой, наашир. Хүй. За 3-3-аа цатаг насгаарай. Йоо. За атом молекул тараарай. Жоохон тараад. За атом молекул суу. За атом молекул босъё. За суу. За атом молекул 4-4-өөр. За хөөе. Жигчлээ. Ажим бол тогтхоо. Хүүхдүүд намайг өөрсдөө жижигш бол. Удлаа. Хөөх амт. Нэвтрүүлгийн ерөнхий ивент итгэгч хэлбэр хоригдлалтай Lady Card худалдаа хөгжлийн банк. Нэвтрүүлгийн ивент итгэгч эрүүл аз жаргалтай гэр бүлийн хэрэглээ Maxi Pro. Ивент итгэгч бүх төрлийн найрлаганд төгс зохицох Altero. Гэрийн хувийн цэвэр алт. Ганцхан шөнийн дотор арьсыг гэрэлтүүлнэ. Таны арьсанд өөрчлөлтийг мэдрүүлнэ. Зөвхөн танд зориулсан дээд зэрэглэлийн орц найрлага, хөгшрөлтийн эсрэг үйлчилгээтэй Ginseng Royal Silk. Байгалийн эд шидийг таны гоо сайханд. Nature Republic. Maxi Pro арт тутмын хэрэглээ Maxi Pro. Гой хамгийн гоё. Дархлаа дэмжиж зүрхийг тань дулаацуулна. Матча латте. Гэрийн хувийн цэвэр алт. Ганцхан шөнийн дотор арьсыг гэрэлтүүлнэ. Таны арьсанд өөрчлөлтийг мэдрүүлнэ. Зөвхөн танд зориулсан дээд зэрэглэлийн орц найрлага, хөгшрөлтийн эсрэг үйлчилгээтэй Ginseng Royal Silk. Байгалийн эд шидийг таны гоо сайханд. Nature Republic. Нэвтрүүлгийн ивент итгэгч байгалийн эд шидийг таны гоо сайханд. Nature Republic. Нэвтрүүлгийн ерөнхий ивент итгэгч хэлбэр хоригдлалтай Lady Card худалдаа хөгжлийн банк.
За би болохоор ингэх гэж байна. Өнөөдөр сая 1000 төгрөгийн худалдаа авалтаа хийсэн байгаа. За 1000 төгрөгийн худалдаа авалтаар юм 2 помидор авсан. За өнөөдөр бол юу яа гэж бодлоо. Надад бас нэг луун байгаа. Тэгээ шүл маань ийм их хэмжээний байгаа. Тэгээ дуустгүй. Тэгэхээр ахиухан хэмжээний тий одоо зутан шүл. Улаанлал луунгийн зутан шүлхийн бас сормос авцсан. За энэ бол хангалттай баг одоо миний луунтай нийлээд хангалттай 3-аас 4 порц луун гараад ир. Миний луун өөрөө их том л доо. Одоо эндээс бол ерөөсөө амин дэмий иргэдэг бүгднийг аавна. Миний Б-ийн төрлийн, за мөн дээрээс нь антиоксидант, С витамин, за тэгээ А-гийн төрлийн витаминуудыг бүрэн авах боломжтой. Тэгээ дээрээс нь ясны шүлтэй учраас, ясны шүлэнд хийж байгаа учраас үнэхээр шим шүлтийн одоо амин дэмий агуулмж бол маш өндөртэй зутан шүл гарч ирнэ гэсэн үг. Өнгөлөг маш гоё. Тэгээ дээрээс нь нөгөө өчтөр өөрөө хүлэмжинд очиж ажиллаж яншуу одоо худалдаж авсан учраас яншууга гоё чимэглээд өгнө. Сармис бол өөрөө дархлаа дэмждэг хор тавтрын хэсийг бол бууруулах үйлчлэгээтэй. Ингээд энэ одоо өнөөдрийн хийж байгаа миний шүл бол тэр чигээр одоо тамир тэтгэх. За мөн дээрээс нь залгуур эрхтний асуудалтай, за одоо жажлах асуудалтай, ходоодны одоо асуудалтай, хагалгаанд орсон дайет барьж байгаа, жим барьж байгаа, бор хоолнд орж байгаа бүх одоо хүмүүсийн идэж болох одоо төгс хүнс юм. Тэгээд дээрээс нь А, С, Б-гийн төрлийн витаминууд бүгд орсон эрдэс бодисын хэрэглээ одоо шим шүлгээр бол хамгийн өндөр агуулгдсан ийм гоё шүлээ хийж өгч байна. Ер нь бол миний хоол хүнсний нэг л онцлог байгаа байхгүй юу? Миний одоо энэ хэрэгжилж байгаа зүйлүүд бол тухайн цаг үедээ бол шууд ямар ч зүйл бол ингээд сэп хийгээд энержи дринк биш шүү дээ. Энэ бол ясн маханд одоо хүний залгуур эрхтнэр дамжин цусанд очих тэр үр шимээ өгөх цаг хугацаа байдаг. Тэгээ өнөөдрийг би одоо ингээд сүүлийн дугаарууд дээр өдөр болго ингээд асаад ингээд тамирд тэгдээд байгаа шалтгаан нь бол миний одоо энэ бүх зүйлийг хэрэгэлсэний үр шим байхгүй юу? Тэгэхээр 1000 төгрөгөөр худалдаа авалт хийгээд би одоо ингээ өдөр болгон 1000 төгрөгөөр худалдаа авалт хийгээд ингэж явж байхдаа хүний олж хараагүй өнцгийг олж хараад өөрийгөө яаж тэтгэж болох вэ? Өөрийгөө яаж ядрахгүй байх вэ? Энэ одоо нэвтрүүлгийн цаг хугацаанд нийтдээ хоол давтагдахгүйгээр 20 эдэн төрлийн хоолыг 21000 төгрөгийн тал мөнгөнд чүрхгүйгээр яаж хийж чадсан бэ гэдгийг бол Монголын ард түмэн өөрсдөө нүдэрээ харсан. Тэгээд мэдээж хүн лимээ чинь тамир дасран цуцна. Түүний араас тэр яг цуцах үйл явцын араас намайг тамиржуулах, миний эрдэс бодисыг нөхөж, миний тэнхийг нэмэх тэр бүтээгдэхүүнүүдийг би хамгийн ихтэйд ядарж байхдаа хийгээд бэлтгэсэн учраас өнөөдөр ийм гоё ирч хүчтэй сэргийг соргог байгаа байхгүй юу? За энэ одоо амсаж үзнэ. Эний хардаа бүр ийм гоё өтгөн. Давсны амталгаа хийгээгүй байхад энэ бүр уянга ярав. Зүр зайрамг цаашаа. Альтеро тосноосоо нэг амны халбаг хийчихнэ. Хамгийн сүүлийн мөчөд. За ингээд хэдүүлээ. Нэг ингээ эргүүлээд миксерт чинь. Болоо. Гэтэ би ингэж гоё харуулъя гэж бодож байна. Өнөөдрийнхөө зүтэнг. За одоо яг хийж байгаа нь бол бас кино штэ. Ингээд дахиад нэг нэр төрлийн хоол нэмэгдэх нь инэ. Дахиад 2 аяг үлдэл. Дахиад 2 аяг үлдэл. Ясны шүлтэй, улаан лойлтой, улаан луунтай. За тэгээ дээрээс нь за энэ нөгөө байгалийн хишиг миний одоо өчтөр өөрөн гараар хүлэмжнээс түүсэн яншуу маань байгаа. Нэг бас арай жоохон уянгалуулчвал бас ингэж уянгалуул бас хөрх юм болоо гэж бодлоо. Бүр шидчий дөө ингэсгээд. Ийм гоё зутан. Ой ёо. 1000 төгрөгийн худалдаа авалтаар өнөөдөр та бүхэн намайг одоо ингэж нэвтрүүлгийн маань 9 дугаар хүртэл үзсэн байгаа шүү дээ. Худалдаа авалтын үнийн дүнг бол бүгдээрээ мэдчихэе. За надад ч гэсэн баримжаа байна. Би бол өнөөдрийн хүртэл бол 100000 төгрөг хүрээгүй худалдаа авалтаар амьдарч байгаа. Бүгдээрээ үзсэн шүү дээ. Одоо 9 дугаарыг бол үзсэн. Өнөөдөр нав ямар худалдаа авалт хийснийг мэдж байгаа юм чам. Тэгээ 100000 төгрөгөөр Солонгон хашны өнөөдөр 20 гаруй нэр төрлийн хоолыг
угсарч хийлээ. Энэ хооронд бол зүгээр л хүний хөдөлмөр зүтгэл юмыг харах нүд гэдэг зүйл хамгийн чухал байдаг гэдгийг та бүхэн мань ойлгосон. Тэгээ энэний амт заяа уянга зүгээр ч яриаггүй шүү. Энэ бол Монголын ямар ч ресторанд миний ингээд нөгөө тэг бод молын ясыг чанж ингэж гоё шүлийн зэлтгнүүрж гаргаж ирээд тэгээд дээрэс нь юу гэмдэ бас миний жор явж штэ. Одоо энэ помидор хэдэн грамм луун байх вэ? Сармис ямар байх вэ? Энд чинь амтлагаа гаргахад бол энэ нөгөө хүнсний ногооны процент нь бол зотонгуудад маш чухал байдаг. Тэгээ ийм гоё тансагшвал А амин дэм, С амин дэм, Б амин дэм бүх төрлийн эрдэс бодистой шүл гэдэг ингээд Ёо юу вэ? Ямар гоё амтлагаа вэ? Мэдгүй миний нөгөө энэ нэвтрүүлэг дээр орсон 9 дугаарын бүх хоолнууд бол ерөөсөө надад хизээч те урд нь би хийдэг л байсан юмнууд хизээч ингэж амтагдж байгаагүй магадгүй нөгөө үн цэн гэдэг юм энэ дээр л оршиж байгаа. 21,000 шав бол мэдээж би бүгдийг хийдэг байсан, чаддаг байсан. Гэхдээ энэ бүх зүйлийг хим хэмжээ хязгаар мөнгө санхүүгийн зохион байгуулалт дээр нь цаг хугацааны зохион байгуулалт ажил амьдралын ачаалал энэ бүгдийг тооцоолж ингээ хийж гаргасан болохоор надад маш их үн цэнтэй юм. Үнэхээр супер. Баярлалаа. За. Одоо сайхан оройныхоо юмыг бас жоохон үнжигтэй идчихэндээ. Тэгээ би үгдээ хэлжсэн шүү дээ, тэ. Нөгөө урчдрынхаа нөгөө мандарины айс. Тэгээ надад бол нөгөө юм жоохон самгон тэ браха хийх юм бол байгаад байгаа учраас тэгээд бас туршиж үзье гэж бодоод нэрт хийж үзье. Гэхдээ яг хоо ер нь бол нөгөө зарчим төстэй боловч яг хоо би зүгээр ингээд бас туршиж үзэж байгаа байхгүй. Энэ бол жоохон тусал юм бол гарна л та. Тэгэхээр яах гэж байна вэ гэхээр би одоо жигнүр дотор жижигэн бяцхан жигнүртэй бас нэг оройныхоо имийг хийх гэдэг юм л та. За нэг буцсан ус мань аваа. За тэгээ энэ нөрөө хийгээд. Манай шоуны галтай нэгэн цуврал хоолны нэр төрлөө галт усаар нэмж байгаа нь энэ. Энэ аягаа энэ дотор тавьчихна. Энэ арай томдож гин үү? Одоо болсон чи. Ийшээд одоо ингээд оруулах гэдэг шүү дээ. Ер нь бол тусны зүүн муу байсан бол бүр амархан байхгүй юу? Энэ нөхрөө хийгээд пан. Би нэрээ бас ингэх юм байна. Надад ч нэг юм гоё шидтэй албаа байгаа шүү дээ. Тэ? Энэ халдваа энэ зооч гэж ойлголоо л доо. Ер нь ингээд зоочих юм бол энэ халбууны дагаж ийшээ урсаж орно гэсэн үг. Тэгээ бусдын болохоор энэ салфитдаг дараад гоё юу яахгүй агаар ер нь уур нь ихэвчлэн дотроо унахаар л тооцоолж хий да. За ингээд За одоо өөрөөхөө гоё хоолой хийж иднэ. Өнөөдөр надад төмс байгаа. Өдөр байгаа. Тэгээд төмс өндөр угаагаад хайслаад. За би одоо яг ямар хоол ихлэх бодох юм. За чи өглөө идэг илэг одоо надад байгаад байгаа. Илгээ ер нь ингэнэ. Гоё төмсөн дотроо амтлаад төмсөн дотроо игээ чамчи. Дотор нь игээд гоё давс ус амцаад энэ бусад ногоогоор нь гоё өөртөө нэг гоё жоохон ногоо нэг одоо юу вэ та. Нэг саасамыг юм хийж дээ та. Одоо ингээ хоёр байна л та. Надаа хоёулынгийн шарчгаар хайран байна л та. Тэгэхээр одоо энийг гоё шараад хайр тогтоо гоё амт орчих штэ. Тэвнгуут нь жижигж татж байгаа төмсөн дотроо игээд ичта. Мика тогооч өнөөдөр маягийн хоол хийж урлаг амтагдуулах нь дээ. Үүний дэргэд хоол шингээх огт ээжсэн бэлэн болж байгаа. Яг л таарч шүү те. Байгт ишгэр бол нэрээ сайхан амьдралаа байгаад хангада баярлаа. Хоёроо жуулсныг уучтаа. Гоё байлаа. Харуу хоног гоётойгоо гоё хоолтой гоё хүмүүстэй гоё юм үзэж гоё нүд тайллаа гоё чухаарлаа.
Өнөөдрийн хоол нь хүртэл гоё хоолны цэсийг нэмж байна. За байж байгаарай. Энийг харин би яаж болох уу? За шууд ер нь таглахгүйгээр шууд ингэж тавилаа доош нь харуулад. Тэгээд гоё жигнээд шарангаа жигнээд болгочихъя. Одоо энийг гоё ингээд шүүрхий байгаа шүү дээ. Энэ хайр тогтсон энэ гоё амт нэмэн тийм үү? Одоо энийг гоё татаад амтлаад хоёр төмснийхээ голд хийгээд Энэ чинь бас л тогооч хүний нарийн ухаан биз дээ. Төмсөн дотор шарсан элэг. Гэхдээ элэг нь биш, төмс нь шарагдана. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч хэлбэр хоригдлалтай Lady Card худалдаа хөгжлийн банк. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч эрүүл аз жаргалтай гэр бүлийн хэрэглээ Maxi Pro. Ивент тэтгэгч бүх төрлийн найрлаганд төгс зохицох Altero. Гэрийн хувийн цэвэр алт. Ганцхан шөнийн дотор арьсыг гэрэлтүүлнэ. Таны арьсанд өөрчлөлтийг мэдрүүлнэ. Зөвхөн тань зориулсан дээд зэрэглэлийн орц найрлага, хөгжрөлтийн эсрэг үйлчилгээтэй Ginseng Royal Silk. Байгалийн эд шидийг таны гоо сайханд. Nature Republic. Maxi Pro өдөр тутмын хэрэглээ Maxi Pro. Гоё, хамгийн гоё. Дархлаа дэмжиж зүрхийг тань дулаацуулна. Matcha latte. Гэрийн хувийн цэвэр алт. Ганцхан шөнийн дотор арьсыг гэрэлтүүлнэ. Таны арьсанд өөрчлөлтийг мэдрүүлнэ. Зөвхөн тань зориулсан дээд зэрэглэлийн орц найрлага, хөгжрөлтийн эсрэг үйлчилгээтэй Ginseng Royal Silk. Байгалийн эд шидийг таны гоо сайханд. Nature Republic. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч байгалийн эд шидийг таны гоо сайханд. Nature Republic. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч хэлбэр хоригдлалтай Lady Card худалдаа хөгжлийн банк. Өөрийнхөө байгаа юмд гоё болгож баяжуулж байгаа шүү дээ. Нэр мөр одоо юу гэх юм бэ одоо төмсний юу гэх юм? Төмсний одоо гучмал гэх юм уу? Төмсөн доторх элэг гэх юм уу? Элэгтэй л холбоотой нэртэй байх. Эдгэлсэн төмс, элгийн төмс. Элгийн төмс гэдэг хоолой гоё юм байна. За ерөнхийдөө ингээд нэг зөөлөн гадаар өөрөө төмсийг ингээд жоохон шарж болгоно. Яаж угаар ногоонод миний хоол ингээд ерөөсөө энэ тэнгууд энэ дээр болохоор би энэгээр чинь гоё үлдснээр нь гоё хөмдөр саасаа гэдэг шүү дээ. Одоо яг хоо миний өвчс одоо ингээд өсөж явж байгаа нэг мэдээд 21,000 төгрөг амьдж байгаа болохоор юу байгаа даа шүү дээ. Өөрийнхөө хэдий эрүүл мэндэ бодоод юм хийж байгаа ч гэсэн одоо ингээд энийг хачаад авч байгаа юм чинь мэдээж биендээ шингэцтэй өөрийнхөө юу хянаал тий одоо өнөөдөр би ямар ажил хийсэн өсөө ногоон толгойдоор ингээд ажилласан гэдэг чинь за яах вэ гэж бодож бас юмнуудаа идээд байгаа. Өчигдрийн хувьд болохоор яг нэг ногооны толгойдоор байсан ч гэсэн нөгөө манай солонгоо асмын надаа нөгөө хайлмаг хийгээд өгсөн шүү дээ. Тэгэхээр би одоо хайлмаг идсэн хүн чинь болов орой хоол хийгээд ирэх яах вэ? Тийм биз дээ. Тэгж бодоод би хоол хийгээгүй тэргээрээ сайхан өдрөө оройныхаа юг аваад унтаад өгсөн шүү дээ. Тийм. Ингээд өнөөдрийн элгийн авсан төмс гэдэг хоол бэлэн боллоо. Өөрөөсөө яах тий. За миний хоол оройны хоол. Элгийн авсан төмс гэдэг. Элгийн төмс гэдэг хоол. Яа. Миний нарка яасан байна. Оо хөрхи. Гүй яах вэ те? Нилэн чанга гоё шүү. Хоолныхоо өмнө даруулга. Манай шоуны бас л нэгэн түүх энэ хундганд бий.
айхтар чанга бол биш. Яг аргагүй шүү дээ жигнүүндээ хийсэн бол. Өшөө гоё туслын зүг гэсэн бодгоо юм. Бүр гоё авч болох байсан юм байна. За ямар 100 г батчлаа. Ингээл доктор ханаа. Шүүсэн гоочооч. Өнөөдрийн хоол чинь нэлгийн авсан төмс гэдэг хоол юм байна. Гоё автоос. Нэг камер унтаад энийг суулж байгаа дахиад энийг нэмж хиймээр санагдаж байна. За ингээд түр баяртай маргааш уулзаа. Маргааш хамгийн сүүлийн өдөр өөртөө амжилт төсөд бас нэг жоохон жаахан спектр юм гаргаж авлаа. Нэг бас нэгэн зүтгэлээ. Нэгэн явлаа. Гоё шүү. За тэгээд баяртай. Өглөө уулзъя. Маргааш хиний ядалт гэдэг нь тодорхой болно. Тэгээд ямар ч сан оролцогчдуудаа бас амжилт хүсье. Маш мундаг байна. Тэгээд тэр өөрөө нас садрал сайн сайхны хүсээрөө. Маргааш уулзцгаая. Түүнд ч бас амжилт хүсээрэй. Энэ шоунд оролцсон гэдэг өөрөө том даваа. Бас энэ давааны орой дээр нь гарч зогсоод бусадтай мэдчлэн гэдэг нь жинхэнэ ялагч юм шүү. Энэ ч утгаараа Сушимико манай шоуны ялагч юм. Сайхан амраарай эрхэм тогооч минь. Худалдаа авалтын маань одоо миний хамгийн чухал юм нөгөө 10 хэдэн төгрөг 8 төгрөг гэд мөр төгрөг задгаа мөнгөн дээр яригддаг тэр бүх зүйлийн асуудлыг шийдэж чадсан. Одоо худалдааны хүмүүс ч юм бол 5 төгрөг байхгүй, задгаа мөнгө байхгүй, тий 3 төгрөг байхгүй ийм хариултгүй үед цаг үед бол за яах вэ гэх ингээд дуусах үе байхад одоо доторхой мөнгөний үн цэнийг мэдрүүлж чадсан. За амьдралын минь одоо маш гоё ингээд тооцоол дундор өнгө чимэг нэмж чадсан. Худалдаа хөгжлийн банкныхаа Lady Card-ныхаа хамт олонд маш их баярлалаа гэж хэлмээр байна. За мөн дээрээс нь хоол хүнсний маань грамаар авж исэн бүр илүү надад үн цэнтэй санагдсан олон компанитай хамтран ажилладаг хэрнээ би өнөөдөр бол натурал будаага бол бүр ихээр одоо үн цэнийг мэдэрч чадсан грамаар бараг ширхэгчлэн тоолон одоо худалдаж авч исэн. Тэгээ дээрээс нь би гэртээ хэрэгэлдэг учраас өсөлтийг нь мэддэг учраас натурал будаага бол анх худалдаа авалтан дээр бол байгаагүйг нь ч мэдэхгүй сонгож одоо худалдаа авсан. Тэгээд өсөн дэвчхийн бэлэгдэл, үржин дээшлэхийн бэлэгдэл болсон. За цагаан будаа, натурал цагаан будаадаа маш их баярлалаа гэж хэлмээр байна. Намайг бол олон хоногийн минь үлийг дааж чадсан шүү гэж хэлмээр байна. Маш их баярлалаа. За ингээд мөн дээрээс нь за миний хооллолт хүнс за тэгэл өдрийн одоо бүх зүйлийг 10 хоног автан тий 2-7 хоногийн туршид хамтдаа байсан та бүхэндээ за сайхан үгийг илгээсэн бүх сайхан буян заяатай хүмүүстээ бас дээрээс нь өөрийнхөө өнцгөр олж харсан бүх хүмүүстээ амьдрал болвол тий яг давс хужирн таарах юм бол амттай хоол шиг за тий альва нэг зүйлэнд тутах юм бол яг л сулбгар байдагтай адилхан. Миний энэ нэвтрүүлэг дээр би төгс хүн биш юм чинь алдаа оноо байсан бах энэ бүгдийг мань хүндэтгэн үзэж те амьдралынхаа цаг хугацааг зарцуулж чадсан бүх Монголынхоо нийт ард түмэндээ маш их баярлалаа гэж хэлмээр байна. Би төгс төгөлдрийн эрэлд амжилт хүсэж байна. Та ч гэсэн эрхэм хоёр оролцогчдод минь амжилт хүсээрэй. Маргаашийн нар тэнгэрт хэрхэн мандахыг магадгүй 21,000 реалити шоу нэвтрүүлгийн энэ цувралын ялагч чухам хэн болохыг хамтдаа харцгаая. Түр баяртай үзэгчдээ.